хамгийн тулгымцсан асуудал бол өнөөдөр илүү одоо утаандаа анхаарлаа хандуулад нагарын бохирдолтой холбоотойгоор уушигний өвчлөлийг яриад байгаа юм л та. За яг одоо утаанаас шалтгаалсан уушигний хавдарч гэдэг юм уу? Энэ одоо онцлогдох нөхцөл байдал ерөн зүгээр тохиолдол сүүлийн жилүүдэд хэр одоо өргөн хүрээнд нэмэгдсэн гэж та тайлбарлахаараа. Дэлхийд яхинд уушигний хавдар ерөөс ихсэж байгаа. Үүнтэй холбоотойгоор Монгол улсад бол одоо өнөөгийн нөхцөл бид нар 30 жил амьдралаа шүү дээ. Энэ 30 жилийн хугацаанд утааны нөлөөлөлөөс үүсэлтэй бүхэл өвч ихссэн гэж бид өхөн үзэж байгаа. За үүний талаар судалгаанууд ч бий. За тэгэхээр ер нь бол одоогоос нэг утахгүй те ер нь 5 10 15 жилийн дараа бол уушигний хавдар Монголын тэргүүлэх хавдрын нэг болно гэж бид өхөн тамгилж байгаа. Тэгэхээр энэ тамгиллын хүрээнд яагаад энэ тамгил гарч ирэв гэхээр тэртээ тэргөө олон улсын нотлогоонууд байгаа. 3 жил гэхэд энэ хорт дотоод дотор тодорхой хэмжээгээр одоо бидний байгаа төвшнөөс баг төвшөнд л 3 жилийн хугацаанд байхад л хавдар үүсэх магадлал 3 дахин ихсдэг байхгүй. Тэгээ иймэрхүү одоо судалгаанууд байдаг учраас бид өхөн бол энэ судалгааны үндсэн дээр нотлохотойгоор цаашдаа энэ уушигны хавдар ихсэх нь үндэ бас бэлтэх ёстой л гэсэн асуудал байна. Бэлтэн гэхээр одоо жишээ нь за хуй хүний зүгээс урьдчилан сэргийлэгч гэдэг юм уу? Ийм боломж байна уу? Мэдээж одоо бид нар өнөөдөр утаатай болвол тэмцээд за 1 жилийн дотор ч юм уу таны хэлдгээр одоо 3 жилийн дотор шууд арилгах юм боломж одоо төдийлөн харагдахгүй байна шүү дээ. Тэгэхээр ерөн зүгээр яг урьдчилан сэргийлэх за хуй хүн одоо хийж болох ямар үйлдэл алах юм уу байна? Тийм аль болж өөр энэ утааны нөлөөлөлөөс л өөрийгөө хол байлгахыг л бодно л доо. Гэхдээ энэ хотод байгаа хүмүүст бол боломжгүй байх шиг байна. А ерөнхийдөө ер нь бол ойлгохоор зуны уйлрал богино. Гэхдээ тэр үед одоо энэ хотоо өөрийгөө юу гэдгийг эрүүлжүүлэх талын арга хэмжээ авах. Улмаар хамгийн гол юм нь бол одоо урьдсан сэргийлэхийн тулд өөрөө энэ утаан дотор байсан учраас эрт илрүүлэх, байнга эрүүл мэндийн үзлэг үзүүлж яах ч юм уу тийм ээ. Өөрийгөө хинжаах л асуудал бид нар дээр гарч ичин. Хэдийгээр эрүүл мэндийн мэдлэг сайжирч болох ч гэсэн эрүүл мэндийн мэдлэгээ дээшлүүлж болох ч гэсэн нэгэн төр хөвчнэг бол бид нар үүсгэж чадахгүй. Тийм учраас үндэ эртхэн илрүүлээд эртхэн эмчилгээ орхол асуудал. Зүгээр бодлогын хувьд яг одоо та бүхний хийж байгаа судалгаа яг хэр одоо бодлого дээр бодит одоо нөхцөл байдал дээр тусч биелэлээ олж байгаа юм бол за жишээ нь та бол сайн хэлж байна. Бид нар бол нэлээд хэдэн жилийн дараа бол уушигны хавтраар Монгол улсын одоо хамгийн одоо тэргүүлэх хавтрын нэг болох гэж байна. Тэгэхээр яг энэ чиглэлээр одоо бодлого дээр тусгагдсан ямар одоо зорилтууд байгаа бол. Тийм ерөнхийдөө бол Монгол улс дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас болон олон улсын эрүүл мэндийн конвенцүүдэд нэгдсэн улс орон. Энийн хүрээндээ бид тхэн хавдрын эсрэг хяналтын хөтөлбөрт нэгдэх ёстой. За үүний хүрээнд хэдийгээр бид тхэн одоогоор тэр конвенцийн тодорхой зүйлүүдийг биелүүлж чадаагүй байгаа ч гэсэн ямар ч гэсэн тодорхой үйл ажиллагааг нь хийгээ яваад байгаа. Жишээлбэл энэ жил бодлогын хүрээнд бол эрүүл мэндийн яам засгийн газраас нэлээд олон дэмжлэгтэй үйл ажиллагаанууд явагдлаар та хамгийн түрүүнд миний одоо том амжилттай болсон зүйл гэж дурддаг юм бол омоо үзүний хавдрын үүсгч вирус байгаа шүү дээ. Тэр вирусыг эсрэг дархлаажуулалтыг Монгол улс даяар товлт вакцинд оруулсан. Сая улсын хурлаар дархлаажуулалтын хуулиар батллаа. Эхлээд энэ бол 30 жилийн 10 жилийн өмнө нэг бослог эсэргүүцэл гараад энэ чинь бид нэр хэрэгжүүлж чадаагүй шүү дээ. А тэрнээс хойш бид өхөн байгаагаар л байгаад байгаа. Улам л олон эмгтээ омоо үзүний хавдраар насраад байгаа байхгүй. Гэтэл яг тэр үед бидэнтэй эхэлжсэн ижлэхэн улс орнууд аль хэдийн одоо 25-30 онд хавдаргүй улс орн тэр Оман хүзэрний хавдаргүй улс орн гэдэг зарлах гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ихчүүдээ эмгтээчүүдээ ингэж алдах тэр шалтгаан өрсөн сэргийлэх боломжтой байсан. А тэрийгээ одоо хэдчлэн хожооч гэсэн ямар ч гэсэн энэ жил дархлаажуулалтын хуйланд оруулж багтааж авсан. Тэгээ одоо энэ 24 оноос эхлээд дархлаажуулалтын товлт хуйлаар ингэ явна. Тэгэхээр эргэжтэйчүүд болон охтууд болон хөвгүүд маань ямар ч гэсэн Оман хүзэрний хавдар төрүүлж хавдарчүүд юм эсвэл нойрлж хавдар энэ толгой үзэний хавдраас сэргийлэх вакциныг бол хийлгэж эхлэнэ гэсэн. Гэх мэтчлэн юм бодлого дөнгөс сая өглөө өдөр бид хөн олон улсын эрүүл мэндийн сайдын зөрөгт хаягдсан цахианы над руу нэг хөв нэрч юм аа л да. Тэрэн дээр юу гэсэн олон улсын цөмийн агентлагаас хавдрын хяналтын хөтөлбөрийг хийхэд танаа устай хамтран ажиллаж дэмжиж өгөө. Та бүхний хүсэлтийг хүлээн авлаа. Өөрөглөх юм бол онцлогоо талдаа. Онцлогоо талдаа ч гэсэн эмчилгээ талдаа ч гэсэн айл айлн дээр нь тусалъя гэдэг ийм бичиг ирж байна. Тэгэхээр бид хөн бас энэ 24 онд ийм үйл ажиллагаа эхлэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хөө ингээд тасаа хэлж байгаа за хавдраас урьдчилан сэргийлэх вакцин ингээд тарьлах тий. За тэгээ дээрэс нь илэгний хавдрыг одоо бас урьдчилан сэргийлэх боломж нь одоо илэгний одоо вирусуудыг устгах юм байж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хөө зүгээр энгийн үний ойлголтоор энэ эмч гэдэг юм урьдчилан сэргийлэх тарилгууд ер нь яг одоо хавдрын шатанд төхөрөх тэр магадлаас хэр одоо урьдчилан сэргийлэх боломжтой юм бэ? Ер нь хавдар их хэцүү өвчин л дээ. Олон эрхтний
хамарсан олон эрхтэн болгон дээр өөрөөр нэг эрхтэн дээрээ болохоор бас өөрөөр шалтгаан болон өөрөөр механизмаар явагддаг. Тэр болгон ойлгоход бол хэцүү. Гэхдээ тэрнийг анагаахан ерөөхдөө хөөж явж байна л да. Тэгээд тэрний хүрээнд жишээлбэл хамгийн боломжтой арга нь юу юм бэ гэхээр ерөөсөө таны хэлээд урсан сэргийлэх чинь л их зүй юм байна. Илгэний байна уу, ходоодны байна уу? Энэ урсан сэргийлэх аргуудыг авах юм бол Монгол улсын нийт хавдрын 60% нь урсан сэргийлэх боломжтой хавдар байхгүй. Аа. Тэгвэл тэр 60% хавдрыг үүсгэчихэд манай хавдрын тохиол буурчих, өнөөдрийг шиг юм байгаад ах боломжгүй болчих байхгүй. Тэгэхээр биднэрт уулын хийж чадаад эрт илрүүлгээ урсан сэргийлэх хийж чадвал ийм боломж байгаа. Харамсалтай дандаа хожуу шатанд ирэлтэрдэг. Эсвэл урсан сэргийлээд хавдар бий болгочихгүй байх юмныг бид нэр хавдар болгоод байгаа байхгүй. Тэрний нэг нь тань яриад байгаа илгэн дээр бол BCD вирус. B-ийн вирусыг одоо бид өхөн цусаар дамжуулан авчийн, C-ийн вирусыг цус уулын дэлхийн замаар авчийн, түнтэй хамсраад, B-тэй хамсраад D вирус бас дамжаад байна гэх мэтчлэн. Энэ вирусын даргалтыг байхгүй болгож чадах юм бол хавдрын илгэний хавдрын тохиол шууд буурна гэсэн үг. Хеликобактер вектор жишээлбэл одоо бид өхөн гонзон дээр ресторан дээр олддаг. Тэгвэл тэр зүйлүүдийг ариутгаж ариусгаж чадсан улмаар тэр хеликоптер гэдэг зүйл аяг тавгүй болон бусад зүйлүүд дамждаггүй байх юм бол дамжиж чадахгүй байх юм бол бид нарт дамжихгүй байснараа хотоодны хавдар үүсэхгүй гэсэн. Ийм л боломжууд байгаа юм л да. Тэгэхээр ер нь вирусын эсрэг эмчилгээ бол ойлгомжтой хийх ёстой. Гэхдээ вирусын эсрэг эмчилгээг маш сайн хийлгэсэн тохиолдолд илэг цаашаа цироз болоод гинтээд хавдар үүсэхгүй байх магадлал бол өндөр. Маш сайн. Тэгэхээр вирусын эсрэг эмчилгээг хийх хэрэгтэй. Хамгийн гол нь B-ийн эсрэг эмчилгээ гэдэг бол нэлийн хүндрэлтэй вакцин байгаа шүү дээ. Харин B-ийн эсрэг вакцин байгаа. Тэр вакцин жилтийн тунгаа хэмжээгээ бие тогтсон дархлаагаа тооцоод вакцин жилтэд хийж авах хэрэгтэй. Энийг бол маш сайн их хэрэгтэй. Энийг бол төр хийж байгаа. Хийх ч хэрэгтэй. Харин B-ийн эсрэг эмчилгээ бол гарах гад ингээд дэлхий дээр яваал байна тийм ээ. Зарим нь ингээд туршилтын хугацаанд байна. Олон хүмүүс хамрагдаж байна, үр дүнтэй гэж яригдаж байна. C-ийн эсрэг эмчилгээ бол маш сайн үр дүнд хүрсэн шүү. Харамсалтай нь нэгэнт хожуу шатанд хэрвээ эмчилгээ хийсэн тохиолдолд энэ бол тодорхой 10-15 жилийн дараа илгэний хавдар болж л таараа. Илгэний хавдар болсон тохиолдолд нь бид нэр вирус эмчилгээ хийгээд ямар ч үр дүн байхгүй. Харин юу их хэвээр гэхэлэр одоо өнөөдөр бид нэр өчигдөрх нээлттэйсэн дархлаа эмчилгээ гэдэг зүйлийг хийх хэвээр. Дархлаа эмчилгээ гэдэг зүйлийг хийгээд дараа нь ерөнхийдөө илэг шилжүүлэх, илэг тайрах мэслэх хийгээд тэрний дараа дархлаа эмчилгээгээр хянаад л явах хэвээр. Ийм л орчин үеийн технологи, энэ орчин үеийн технологиг эрүүл мэндийн яамны дэмжлэгтэйгээр Монгол Улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр одоо хавдар судал 24 хоноос эхэлчихэж гэж байна. Танаас салбар дээр хамгийн гол асуудал яалт ч үнөө гадагшаа явж оншлуулдаг, за имчилүүлдэг, за тэгээд хавдар болсон, за хүндэрсэн шатндаа бол яалт ч одоо гадны улс орнуудыг зорддог юм хандлага байгаа тийм. Тэгээд Монгол Улсын одоо валютын тодорхой хэсэг нь гадагшаа явж байна. За тэгээд хүмүүс бол ихвчлэн одоо бүгд амьдхын төг улс ч гэдэг юм уу. За ялангуяа илэгний хавдар дээр бол энтгийн нэлээд зорж байгаа шүү. За ер нь тэгээд дотооддоо одоо энийг одоо оншлуулаа гэхэд яг одоо донор ч гэдэг юм уу энтэй холбоотой зохицуултууд нь бас хэр одоо бэлтгэгдэж чадж байгаа юм бол энэ дээр яг та ямар одоо асуудал байна гэж харж байна. Тийм бид бүхэн бол одоо илгээ шилжүүлээд ээж бол чинь яг гэвэл илэг шилжүүлэх гэдэг чинь дэлхийд хамгийн зөв тэгээд тухайн хүний амьдралын чанарыг уртсгах ийм боломжтой эмчилгээ байхгүй. Илэг тайрлаа гэхэд тодорхой хугацааны дараа илгэний нөгөө хэсэг ч юм уу дахин хавдар гарч ирээд дахиад эмчилгээ хийх хэрэгтэй. Гэвэл дэлхий юу гэж яаж яаж нөхлөөр илгийг шууд шилжүүлэх эмчилгээ бол төгс эмчилгээ болж байна гэж хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр төгс эмчилгээг хийх гэхэлээ донор олддог. Нэгдүгээр донорын хуулин дээр бол бид хүн өөрчлөлт оруулж байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө цусны төрөл байх хэрэгтэй гэдэг залт байдаг. За үүнийхээ дагуу явна. Хамгийн гол нь амьгийн донорыг л бид өхөн маш сайн хариулах хэрэгтэй. Аха. Өөрөөр хэлбэл сая нэг асуудал болоод бөө юм болсон шүү дээ. Тийм. Ер нь бол аль хор одоо би жишээлбэл нас барахтаач гэдэг юм эсвэл гэрээсэлхтэй би миний эрхтнийг хэрэгжүүлж болно гэж гэрээсэлдэг юм эсвэл миний хэрэг битгий аваарай гэж гэрээслэгүүд тохиолдолд тэрийг нь авч болох юм байна гэдэг ойлголт очихал юм бол бидэнд маш олон эрхтэн байгаа байхгүй хүн буян болоод одоо амьдралын замыг үтгэхдээ олон хүн л дуртай байх бах тэгэх юм бол цаана маш олон эрхтэн биднэрт бол өдөрт өдөр болгон нэг нэг хийгээд байх боломж бол байгаа харамсалтай донор нь болохгүй тийм ч учраас манай очр ихэд одоо 200 дахь 300 дахь хүн ингэ байж идэг штэ тэгэхээр тэр хүмүүс хэдийн хугацаанд амьдрал хүлээж чадах нь тийм ээ чадахгүй нүгэ хэрвээ амьгүй донор байх юм бол бид н хамгийн хүндээс эхэлж тэр илэг шилжүүлэх хамгийн хүнд одоо хэцүү байгаа хүндээ шууд илэг шилжүүлэх боломжтой. Тэгэх юм бол тэр хүн ерөнхийдөө бараг 100%
эсэргээ басаад ирэх амьдралыг эргэж авах болцоотой байхгүй. Хавдар судлын үндэсний төв яалтчгүй маш хачаалттай байдаг. Тэгээд орон нутагт одоо хавдрын одоо анхан шатны онцлогоог хийхээр одоо аппарат тоног төхөрөмж ч гэдэм юм эмчнэрийн бас туршлага. За тэгэл маш олон асуудлаас үүдэд хугацаа хожимдох гэдэг асуудал дандаа л яригддаг штэ. Тэгэхээр ер нь зүгээр орон нутагт яг энэ хавдрын онцлогоог одоо сайжруулах илүү одоо чанартай болох тийм боломж байна гэж таарч байна. Ер нь байгаа. Санхүүжилт. Ерөөсөө санхүүжилт. Я 24 оны төсөв дээр жишээ нь одоо яг энэ чиглэлээр юу тусгагдсан баа? Тэрийг сайн мэдэхгүй нь ямар ч гэсэн төсөв бол тодорхой хэмжээг нэмэгдсэн гэж ойлгосон. За энэ төсвийн хамгийн гол хөрөнгө оруулалт байгаа. Нэгдүгээр хөдөө орон нутагт яг үр ашигтай үр дүнтэй юу гэс хамгийн түрүүнд өгөх ёстой вэ гэдэг хөрөнгө оруулалтын бодлого багс. Тэр хөрөнгө оруулалтын бодлогыг дагаад тэнд нь ямар хүний нөөц ихлээс сурах вэ? Жишээлбэл ходоодны хавдар гэж байна. Бид нар энийг олон жил ярьж байгаа л да. Ходоодны хавдар дээр Монгол улсыг хотоодны хавдаргу болох хувийн болон улсын байгууллагын түншлэл байж байна. Энэ түншлэл дээр чадвартай, чадамжтай хий гэсэн залуучууд зөндөө байгаа хэрэг. Тэнгүүтээ хөдөө орон нутгаа дурангаар хангачих, тэнцэн залуучуудыг сургачих, хөдөө орон нутгийн тэр хавдрыг харж чадах, тэр хавдрыг ингээд нүдэрээ аваад оншил чадах тэр хүмүүсийг бэлтээ. Тэрэн дээр нь бол улсын байгууллагууд болон энд мэрэгжлийн хүмүүс нь хамтраад ажиллая. Тэгээд тэр дурангууд нь байж хүн ороод ирэхэд л ерөөсө тэр орон нутгийнхаа хүмүүсийг нийт жилийн хугацаанд бүгдийг дурандаах тодорхой насны ангил байгаа. Тэдний нас нь 40 наснаас дээш 45 наснаас дээш байх юм бол бид нар дурандаа л явчихна. За тэгэл 50 наснаас дээш байх юм бол зарим ангил дээр 60 ч гэж байгаа. Бүтэн шулуун гэдс рүү дурандаад явчихна. Гэх мэтчлэн бид нар энэ дурангийн үйл ажиллагааг сайжруулад орон нутгаа дурандуулчих дурантай болгоод дурангийн эмчнэрийг хангалттай болгоод ариутгалыг сайжруулчих юм бол бид нар хотоодны хавдрыг эрч хатанд нийлрүүлэх болцоотой. Нэг хэсэг тэгээ бужигна, эрт учраас ачаал нэмэгдэнэ. Дараа нь дандаа эрт шатанд илэрч идэг учраас эмчилгээний үр дүн сайжирчин. Тэгээ хүн амьдралын чанар дээшлэх. Ийм болцоо тийм. Тэгэхээр энэ үнээр л зөв хөрөнгө оруулалтад явах хэрэгтэй. Тэгэхээр энэ хавдрын хяналтын хөтөлбөр гэж байгаа 24 онд одоо бид бүхэн энийг дахин босруулах гэж байна. Тэгээ энэ үн дээрээ бид бүхэн яах вэ гэхэлэр хавдрын хяналтын хөтөлбөртэй энэ зүйлүүдийг яг бодлого бодлогоор оруулж хөтөлбөр хөтөлбөрөөр болгож оруулж өгөх хэрэгтэй юм байна л гэж хараад байгаа. Эрт илрүүлгийн үеэр бас хавдрын одоо нилээд одоо онцлогоо хийгцээ ингээд нэг сайн тал байсан. За ер нь одоо юу гэдэг хүмүүсийн амьдралын юм аягаас ч юм уу шалтгаалсан хавдрын өвчл бол нэлийн одоо нэмэгдэж байгаа гэсэн юм мэдээллүүд бас цахим орчин нилийн явж байна л да тий. Энэ дээр та жишээ нь яг бодтой ямар одоо статистикийг хэлж болох вэ? Таних шүү дээ. Таних нийт хавдрын 30% уушгины хавдрын 60-аас дээш хувь. Тэгэл ингээл хийлийг төрөө улчрахаа хөх. Одоо хөхний хавдрын бол үндсэн шалтгаануудын нэгэнд одоо нөгөө генетик юм биш шалтгааны үндсэн шалтгаанд бас тамхи орж байгаа шүү дээ. Тэгээд тамхи харь хоёр ордог. Нойр улчрахаа ингээл бүгдээрээ явна. Тэгээд энэ хавдруудын шалтгааны амьдралын хэм маяг гэхэлээр тамхиа ярьж байна бид нар. За хит хэрглээ, архиа ярьж байна. Үүнээс гадна бид нар таргалалт, хоол хүнсний байдал, хоол хүнсний одоо дам мах хэрэглэх одоо тэгээ цаашаа яваад бүдүүн шулуун гэдсний хавдар ярих юм бол бид нөгөө бисч сураагуугаас авахулах тийм ээ банк тэндээ хадгалах тэгээд термэн банкны шулуун гэдс бүдүүн гэдсэндээ өөрчлөлт бүх хэмжээний хүртэл хэмжээнд очих гэдэг ингээд зөндөө асуудал. Тэгээд тамхины хувь дээр би ярмаар л байна л да. Тамхины хувь бол Монгол улс уулын их сайн хувьтай байсан юм. Тэгээд тодорхой өнгөрсөн жилүүдэд жаахан сулруулаа хийсэн юм л да. Тэгээд дордуулсан долоон залт гэж байдаг. Тэгээд хуулийн залтуудаа бид нар ухралт хийсэн. Тэгээд энэ жил хүртэл одоо тамхины хяналтын хуулийг эрүүл мэндийн яам оруулах гэж яваад байна шүү дээ. Ингээд дүүн дээр ажиллаж исэн олон хүмүүс ер нь бууж өгч ин л да. Тамхины индастри гэдэг юм одоо тэр юу үйлдвэрлэл энэ тамхины бизнес их хүчтэй байх шиг байна. Тэгээд эрүүл нийгмийн эрүүл мэндийн төлөө тэмцэж байгаа нэг ганц хоёр эмэгтэйчүүд бол юу болох вэ тэр хүмүүс юм. Тэгэхээр янз бүрийн сэтгэл зүгээр дамжуулаа гүтгэлэг сошиал орчинд нэр төрийн утаах гэдэг олон юм явж байна. Тэгэхээр энэ нийгэмд бид бүхэн сайн муу олон юм харж байна л да. Тэрний нэгэн жишээлбэл хүний сайн сайхны төлөө тэмцэж яваа юм чи эмнэлгийн мэрэгчлэн ч юм уу нийгмийн эрүүл мэндийн мэрэгчлэнүүдийг харин тэрний эсрэг нөгөө тэндээс мөнгө төгрөг ашиг олж байгаа хүмүүс нь утаах ийм үзэгдэл энэ нийгэмд чөлөөтэй гардаг болчоод байна. Тэгэхээр энэ бол харамсалтай зүйл байгаа даа. Тэгээд яг тэр үн шиг тамхиа болцох хэрэгтэй. Энэ утаан дээрээ тамхиа нэмж татаад байвал утахгүй л уушгины хавдар болно. Утахгүй л хөхний хавдар болно ойлгомжтой. Тэгээд одоо тайлт руу асуусан гадаад улс руу маш их мөнгө явж байна шүү дээ. Тэрүүн дээр би бас нэг зүйл хэлмээр байна. Яагаад гэвэл ихлээр зарим нь үнэхээр үр дүнтэй явж болж байна. Зарим нь үнэхээр хожуу шатанд орсон. Манай эмчнэр хэлээд за энэ боломжгүй. Гэхдээ та бүхэн одоо яа их вэ? Таны эрхийн асуудлыг
гэхдээ энэ бол ойлгомжтой шүү гэж хэлдээд байхад ханд дэв цуглуулна тийм ээ хүн амтнаас одоо мөнгө цуглуулад юм эсвэл сошиал орчинд мөнгө цуглуулад тэгээд гадагшаа явна гэдэг ийм асуудал үүсэж байна л да. Тэгээ явж ийн зарим нь бол яваад бид нэр зөвлөд байхад тэр орнотод очиод өөр улс орнод очиод насолж ийн а зарим нь бол тэр мөнгө төгрөг нь одоо яадаг байгаа иймэрхүү асуудал бас байгаа. Нэг зүйлийг маш товчон та маш товчоо харуулж өгөөрэй. За ерөнхийдөө одоо тамхитай холбоотой асуудал дээр яг ямар заалтыг одоо өөрчлөх шаардлагатай вэ? Тамхины дотор ихсэхсэн Монгол улс хамгийн тамхины дотор багтаа усар. Ягаад Монгол улсын иргэд гадаад руу Франц руу ч юм уу Европ руу Америк нэгдсэн улс руу очихдоо тамхи авч яваад ингэж тентхийн татвар нь өндөр байхгүй юу? Тийм учраас манайх татвар багтаа. Татврыг нь өндөрсгэх татврын өндөрсгэхийн зэрэгцээ эрүүл мэнд ийм дарамт буурна гэсэн үг. Хавдар буурна гэсэн үг. Тэгэхээр хавдар зарцуулж байгаа мөнгө улс орнд буурна л гэсэн. Уулан. А гэтэл эсэргээр тамхи зарж байгаа үнэ ашиг болоод эрүүл мэндийн салбартаа дарамт үүсгэж засгийн газартаа санхүүдэд дарамт. За баярлалаа.